Hello. За, би ингээд яагаад ингэ бичлэг хийхгүй, ингээ бичлэг маань устсан бэ гэхлээр эмэйл нь болгоон болиод байгаад, тэгээд буцаа болчихсон. Тэгэхээр бичлэгээ яагаад ч ингэ сэргээж болохгүй болчихсон болохоор ингээд шинэ бичлэг оруулах гэж байгаа шүү. Ойлгоорой. Тэгээ би яагаад ингээд юм олон бичлэг хийж ингээд уучлаарай. Тэгээд уул нь би ингээ мик авсан заяа. Тэ. Тэгсэн чинь юу яасан? Тэрнийх нь ингээд юу эвдрээд нэг юм болохоо байгаад би тэрийг хүнд өгсөн, зарцсан, зараагүй, зүгээр бэлэглэсэн заяа. Тэгэнгүүтлээ хамгийн тэгээ байцнаа. Нэг юм утасны дэлгүүр орсон байхгүй аавч. Тэгээд ороод нэг пад мад тэд янзлуулсан тэгсэн. Тэгээд юу яасан байхгүй юу? Юу лээ? Аа тий, тэгээд надад нэг 80 мянган нэг мик авчирч өгсөн байхгүй. Тэгээд бүр аймар баярласан, аймар гоё дөрвөлжин мик байсан заяа. Тэгээд тэрнийхээ би орлогын алга болгоо хийсэн. Тэг ямар ч мик болсон. Одоо тэгээд одоо маргааш нөгөө утасны дэлгүүр орно. Тэгэхдээ би одоо тийм оролт авч чадахгүй, надад яг 20 мянга байгаа болохоор би утсандаа кейс аваад шилэн наалтын солиулах гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр надад мэдээж мөн 20 мянгаар тийм оролт авах мөнгө үлдэхгүй шүү дээ. Тэгээд тийм болохоор би яриа чадахгүй байгаа учраас ингээд ийм утастай чихэвч авч байгаа, тийм мейк болгоод бичлэг хийх гэж байгаа. Тэгээ болвол нэг тэгж байгаад нэг бүр аймар өөр ингээд цуглуулж байгаад ингээд аймар их мөнгө мөнгөтэй. Тэгээ мөнгөтэй бол бүр аймар их мөнгөтэй болохоор ороод 20 мянгаар микний оролт авна. Мейкап бол юу юм бэ лээ? 50 мянга жилээ. Тэгээд ямар ч гэсэн утастай чихэвчээ одоо одоохондоо бол аваад миктэй болгоод байж байна. За за, баяртай. Мик болгоод хийгээрэй байж байна гэж бодож байна. Тэг ямар ч гэсэн тэр баяртай. Авахаар unboxing бичлэг гинэ.